Шинэ Баянгарын төлөө нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа Баянгар аймгийг 2016-аас 2025 онд хөгжүүлэх хэдийн зорилт бодлогын баримт бичгийн талаар мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Хүлээн авч үзнэ үү? Баянгар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 15 дугаар ээлжид хуралдаанаар Баянгар аймгийг 2016-аас 2025 онд хөгжүүлэх хэдийн зорилт бодлогын баримт бичгийг баталж хэрэгжүүлэх ажлыг үе шаттай хийж эхлэв байна. Аймгийг 2016-аас 2025 онд хөгжүүлэх хэдийн зорилтод бүтээх чадвартай өндөр мэргэжсэн ажиллах хүчнээр хангагдсан унган байгаль экологийн тэнцвэрийг хадгалж байгаль орчныхоо онцлог зохицсон эрчимдсэн хөдөө аж ахуй аж үйлдвэр хосолсон экспортод чиглэсэн үйлдвэрлэл үйлчлэгээ хөгжсөн тээвэр логистикийн оновчтой бүтэц бүхий ногоон хөгжлийг эрхэмлсэн өөрийгөө титгэдэг эдийн засагтай ядуурлаас бүрэн ангижирч чинээлийг дундаж давхраг дамгайлсан нэг хүнд ногдох орлого эдийн засгийнхаа өсөлтөөр бүс нутагтаа тэргүүлсэн иргэддээ сэтгэл хангалуун ажиллаж амьдрах таатай боломжийг бүрдүүлсэн ухаалаг засаглалтай аймаг болох Алсын харааг дэвшүүлжээ. Баянгар аймгийн нийгэм эдийн засаг бүтээн байгуулалт хүний хөгжил сүүлийн жилүүдэд эрчимтэй өсөж байна. Гэсэн ч бусад аймагуудтай харьцуулахад улсын дунджаас бага байгаа юм. Энэ нь Баянгар төдийгүй бусад аймагууд ч хөгжлийн төлөө хамтдаа тэмүүлж байгааг харуулж байгаа нэг ихэн жишээ юм. Олон жилийн дунджаар аймгийн хөгжлийн төвшин тодорхойлоход бүхий салбарт байнгын өсөлттэй дүр зураг гарч байгаа боловч энэ нь улсын дунджаас дээш гарахад хангалттай оноо биш юм. Иймд Баянгар аймгийг 2016-аас 2025 онд хөгжүүлэх дунд хугацааны бодлогын баримт бичгийг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулж цаашид хэрэгжүүлэх ажлыг эхлээд байна. Үүний тулд дараах зорилтуудыг Баянгар аймаг нь өмнөө тавин хөгжлийн төлөө урагш тэмүүлж байна. Нэг хүнд ногдох үндэсний нийт орлогын жилийн дундаж өсөлтийг 2016-аас 2025 онд 35%-аас доош буюу түвшинд барьж, нэг хүнд ногдох үндэсний нийт орлогыг 6500 Америк долларт хүргэх, ажилгүйдийн түвшинг 2% хүргэж, ядуурлыг арилгана, аймгийнхаа хүн амын эрүүл урт удаан амьдрах нөхцөлийг хангаж, дундаж наслтыг 75-д хүргэнэ. Хүний хөгжлийн өндөр үзүүлэлт бүхий 10 аймгийн нэг болно. Эдийн засгийн өрсөлдөх чадвараараа эхний 5 дугаар байрт орно. Засаглалын хүрээнд хөгжлийн бодлогоо хэрэгжүүлэх чадвартай, авилгаас ангид эргэндээ чанартай үйлчлэгээ үзүүлсэн, хүн сурталгүй ил тод хариуцлагатай ухаалаг ардчилсан засаглалыг төлөвшүүлнэ. Нийгэм эдийн засгийн хөгжлөөр бүс нутагтаа тэргүүлэгч аймагуудтай өрсөлдсөн, Монгол улсын хэмжээнд хөгжлөөрөө тэргүүлсэн эхний 5 аймгийн нэг болно. Дээрх үндсэн 7 зорилтыг дэвшүүлэн Баянгар аймаг үйл ажиллагаагаа явуулж эхлээд байна. Дээрх бодлогын баримт бичгийг боловсруулж батлахад эрдэмтэн судлаачид гадны зөвлөх салбарын төлөөлөл иргэдийн санал хүсэлд оролцсон бөгөөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар тус ажлыг альж нам засгийн үед дагаж мөрдөж байхаар анхаарч ажиллахаар тогтсон юм. Баянгар Жишиг аймаг Шинэ Баянгарын төлөө нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзтлаа. Түр баяртай.